Намайг Өнөбаатар Эрдэнэбулган гэдэг зураач мэргэжилтэй. За, мэргэжлээрээ Санкт-Петербург хотын РЭПН-ий нэрэмжит уран зургийн академид суралцж ирсэн. За, одоо бол Италийн Флоренц хотын Флоренцийн уран зургийн академид үргэлжлүүлэн суралцж байна. Гадна талбай аюулгүй орчин маш сайн хангагдсан. Мөн ногоон байгууламж сайтай, хүүхэд тоглож амрах орчин үнэхээр одоо маш сайн. Яагаад гэвэл хотхоны дундуур машин явахгүй гэдэг нь одоо маш том одоо сонгох болсон шалтгаан болж байна л да. Эцэг эхчүүд хүүхдээ одоо гаргаж оруулах, гарч тоглуулах тийм орчин, одоо машин тэргээ санаа зовохгүйгээр тоглуулах орчин байна гэдэг бол энэ бол одоо бас миний бас сонгох гол шалтгааны нэг байлаа. Тэгээ би бас өрөөний зохион байгуулалт ашиглалтыг нь бас нэлээд нягуур үзэж танилцлаа. Тэгээд өрөөний одоо зай ашиглалтын юмнууд бол үнэхээр маш сайн ашиглаж одоо гаргасан байна. Тэгээд ер нь нэг байранд нэг сул талбай байгаад байдаг. Яг энэ FI1 төсөлд бол тийм сул зай талбай гэсэн юм бол байхгүй. Бүгдийг бол үнэхээр сайхан ашиглаж болохоор давуу тал нь бол тийм байна. Энэ Солонгос архитектор, дизайнер баригдаж байгаа. Тэрний бас давуу тал юм болов уу гэж харж байна.